Бүгдээрээ бичлэг рүү орцгооё. Би дөрвөөсөө амттангаа тоолж үзлээ. Тэгсэн чинь 14 амттан байна. Тэгээд сонгож байгаад нэгийг сонгосон. Тэгээд эхнийхээр болвол энийг хардаа матчатай Kit Kat гэдэг. Одоо би энийг ямар амттай байна, ямар хуу юм байна, матча амт өгч гин үү гэж тэрийг туршиж үзье. За. За, эхнийх нь дотроос нэг юм гарч ирж байна. За, одоо хэдүүлээ эхлээд энийг амсаж үзье. Үу яана. За. Энэ ямар царай муутай юм бэ хардаа хайлчихсан байна заа юу. Одоо ийм бичлэгэн дээр үгүй бичлэгэн дээрээ гинэ. Энэ уутан дээр ийм гоё гоё зин гоё хэлбэртэй. Тэгсэн миний хардаа ийм царай муутай болчихсон. За царай муутай болсон ч гэсэндээ амт нь өөрчлөгдөхгүй ш. Амсаад үзье. Мм. Энэ бүр яг матча амтж байна. Яг юм матча дээр ингээ Кит Кат дүрээд идэж байгаа юм шиг аймар гоё амттай. Мм. Мм. Би энэ нь болохоор 10-аас 9.8 хоног аймар гоё. Дараагийн амтлах амттан бол энэ байна. Би бас аймар сонирхож авсан байхгүй юу? Яагаад сонирхож авсан гэвэл энэ матчатай цэлцэгнүүд заяа. Совдог цэлцэгнүүд. Одоо хамтдаа задлаа. Яс. За. Уу. Ийм юу вэ? Ийм савтай, нэг дөрвөлжин савтай юм байна. За амсаж. Үн аймар гоё онгойлгож. Харж гинөө. За. Мм. Энэ болохоор нэг жоохон жирэмс гэх юм уу? Жоохон ус үзэм. Мм. Тэгээ нэг жоохон мач амтч юм. Мм. Яахад дажгүй юм. За би тэгвэл энэ нь 10-аас 7.9 онолоо. За. За дараагийн амтлах юм бол 1 2 3. Энэ одоо ихтэй би одоо юу юм мэдэхгүй байна. Бох юм уу чихэр юм уу? Ямар ч ийм гоё алимтай юм байна. Тэгээ хөөрхий хардаг юм бол. Энэ дээр sour гэсэн юм. Хэсэг юм байна. Энэ чинь чихэр юм шүү. Хоо шууд алим өсөж шít. Энийг ч одоо яаж задлах юм бэ? Аа, чихэр юм байна л даа. Хар даа. За, одоо бүгд амсаж үзье. Ийм. Мм. Би хэсэглэн юм дуртай болохоор энэ хэсэглэн юм аймар гоё юм. Мм. Мм. Энэ гоё юм байна. Алим нь айгүй гоё. Тав амтдаад. Ай. Мм. Аймар гоё юм байна. За за оноогоо би энэ үүнд 10-аас бүр яг 9-ийг өгнө заа. Мм гоё. Дараагийн хийдэг юм бол Монголд байдаг. Энэ байна. Би нэгтээ юу гэж хэлэхийг сайн мэдэхгүй байна. Ямар ч нэг ирээсний жигнэмэг. Окей. Мм. Ай. Энийг амсаж үзье. Яг л 90 амтаж байна. 90-ээс бичээ хоёрыг нийлүүлсэн юм шиг. Байдаг л нэг бичээ. 10-аас 8.5. За, дараагийн амтлах юм бол энэ. За. Энэ болохоор чамыг чи ингээ идээд байсан шүү дээ. Ингээ бүр аймар гоё ингээ хутгаал, ингээ аймар гоё сунаал. Яг би яг тэр юм болов уу худалдагчаас нь асуусан чинь тийм гэж хэллээ. Би оруулчих за юу. Яа их л. Одоо энэ өндөр харагдана. За, одоо бүгдээрээ энийг амсаж үзье за юу. Би энийг бүр амсаж үзье, бүр тэсэн яадаг үлээж. Дотор юм гурван ширхэгтэй юм билээ. За. Тэгэхээр дотроос нь ийм юм гарч ирж байна. Яй. Энэ чи одоо яаж задлах юм бэ? Ээ. За, дүүрсэн дүүрсэн. Оо, хар даа. Энэ нөгөө нэг хийдэг соус нь байна. Йоо, би энэ бүр яг нөгөө нэг юу гэх юм дээ. Яг кофе шиг үнэр чинь за юу. Одоо энийг яа амсаж үзье. Одоо би яг сайхан дээр 1 2 3 я. Жан авдирлээ. За, одоо энийг одоо ийшээ ингэж хатгадаг гэсэн за юу. Ийшээ ингэж хатгаж юу яадаг. Энэ юуг нь авдаг. Үгүй. Сунаад байна. Үгүй, чи ямар сонирхолтой юм бэ? Үү, уутыг авсан чи ямар сонин юм чи. За, хэдүүлээ яг соусыг хийе. Хэр их хийхээс юм бол. За, хутгая. Энэ яг хутгахад хэцүү юм бэ? Та нар энийг хатаа. Би газ хутгачаад харуулъя за юу. Йоо. Энэ бүр аймар яг цавуур шиг юм байна л да. Хий. За, одоо бүгдээрээ энийг амсаж үзье. Ямар ч юм бор юм байна за юу. Юу яаж авах? Аа, энэ ямар балиар амтсан юу? Үу. Нөгөө нэг соя соус шүү дээ. Тэрүүн дээр ингээд үү. Яа хэл. Үу, энэ чинь ямар балиар амттай юм бэ? Би салфетка аваад ирье за юу? Яа. Би ус салфетка хоёр аваад ирлээ. Аа, энэ ямар сонин амттай юм бэ? Би яг энэ усыг авахдаа энэ юу нь ингээд юу яагаад лого нь ороод copyright авчих уу гэж яагаад энийг авцсан байхгүй. Ямар ч ингэ хутгаад аягүй гоё кайфтай юм байна. Аа. За. Ахиа нэг амсаж үзье. Мм. Энэ соус нь бол муухай амттай юм. Тэгээ юу энэ соусандаа л ойлгоод байгаа юм биш үү? Тэгээ энэ бор юм нь болохоор аягүй гоё амттай юм байна. Энэ соусыг л бага хийдчихсэн зүгээр. Би нэг дөнгөжөө бүгдийг хийх юм болов уу гэж одоо бүгдийг хийсэн байхгүй юу? Аа. Би энэ үн за юу 10-аас 5-ыг өгнө. Яа, ёстой балиар. Уг нь энэ үрийг идэж болохоор юм байна л да. Гэхдээ даанч энэ соус нь арай л их таалагдсангүй. Тийм учраас би 10-аас 5-ыг өгсөн шүү. За дараагийн амтлага юм болвол энэ байна. Энэ болохоор би одоо юу гэдгийг сайн мэдэхгүй л байна л даа. Одоо энэ ингээд almond тай за юу. Энэ ингээд шоколадтай. Энэ болохоор шоколад юм болов уу бол ингээд печень байх гэж би бодож байна. За юм чийсэн давтлаа. Энэ дотор хоёр ширхэгтэй юм байна. Дотроос нь юм гарч иж байна. А энэ печень юм шиг байна шүү. За амтлаа. Энэ нөгөө нэг дэлгүүрүүдээр зараад байдаг шоколадтай нэг печеньүүд байдаг даа. Яг тэр шиг л юм байна. Яг яаж юу юм? Жаахан нэг чүд нэг жаахан тиймэрхүү амт байна. Тэрийг хасчвал уг нь би 10-аас яг 8 өгөх гээд байгаа байхгүй. За өмнөх шигээ гинэ 8.3-ыг авч. Дөнгөж ингээ манай дүү намайг ингээ бичлэгээ зогсоох болгонд манай дүү ингээл юмнууд ингээ шүүш би энийг үзнэ, би тэрийг үзнэ, би тэрийг амсаж үзнэ гэд. Яа дөнгөж саяны нөгөө нэг амссан юу ингээ пүү өстө балиар амттай пүү пүү гэд миний усыг хар даа ийм байсан чи ийм болсон за. Яа. За энэ болохоор нэг жоохон яах вэ дажгүй амттай юм байна. Яг дараагийн амсаж үзэх юм бол энэ энийг за энийг бол би бас сайн мэдэхгүй байна. Энэ болохоор шоколад гэж надад хэлсэн шүү дээ. Тэгээ шоколад муу юм болов уу? Энэ зурган дээр бүр энэ зураг нь шоколад биш юм шиг харагдаад байгаа байхгүй юу? Энэ дөрвөлжин бичээ шиг байгаа. За амтлаа. Оо яг гүзээлзсэн за юу. Гүзээлзгэндээ бичэн бичэн байдаг даа. Яг тэр шиг үнэртдэггүй байна за юу. Бүр яг гоё. Цэвэр гүзээлзгэнэ шиг үнэртсэн за юу. Ийм харж байна. Тэгэхээр жоохон цөөх юм уу? За амтлаа. Мм? Оо. Яа. Яа. Энэ ямар сонин гэж амт вэ? Би ахиад нэг амсаж үзье. Доторх нь ийм за юу. Энэ сонин хөөс шиг. Тэрээс нь амталсан чинь нэг сонин ямар ч надад таалагдахгүй нэг сонин амт за юу. Гэтэ би хэлж мэдэхгүй л байна л даа. Би энэ үүнд 10-аас 4 аим муухай. За дараагийн амталж үзэх юм бол мөн адил шоколад байгаа. Энэ одоо би олон төрлийн жимстэй гэж бодож байсан байхгүй юу? Одоо. За онгойлгоё. Үеийн хөөх яа та. Энэ нэг юутай юм биш. Та нэг хар даа энэ банантай байна. Энэ юутай? Нэрээс гүзээлзгэнэ хамбарах. Олон төрлийн жимстэй юм байна. За амсаж үзье. Яа. Энэ яасан задагддаггүй юм бэ? Яа, тийм байл. Үгүй шууд банан юм чинь зэ. Банан дээр нэг хөөсөн чихэр байдаг даа. Нэг дотроо шоколадтай. Яг тэрүүн шиг үнэртсэн зэ. А энэ нөгөө нэг энэ. Эпизод нь болохоор энэ юм байна за юу. Энэ. За, тэгээд дараагийн нэг гүзээлзгэнэ нь болохоор энэ юм байна за юу. За, тэгээд нэрстэй нь болохоор энэ юм бэ. Бүгдээрээ хэлбэр лого нь уучлахаа таньж мэдэх амар юм байна гэж. За, ямар ч хэдүүлээ банан тийг нь авъя. Оо. Яа, хурц юм байна. Банан бол амар гоё амтаж л да. Гэхдээ энэ арай хурц юм байна. Аа, шүдэн алтан жоохон эвгүй юм байна. За. Энэ нь болохоор нэрстэй гэж юм. Амтъя. Харж байна уу? Амар гоё ягаан өнгөтэй юм. Энэ болохоор бананы бодвол арай гоё амттай юм. Би энэ банантай 10-аас жоохон хурцсан болохоор 7 өглөө. Харин энэ нэрстэд болохоор дажгүй тойгоо амттай болохоор 7.5 өглөө. За, дараагийнх нь болохоор энэ юм байна. Гүзээлзгэнэтэй. Гүзээлзгэнэтэй шоколадуудыг та мэднэ дээ. Яг л нөгөө нэг гүзээлзгэнэтэй шоколад байна. 10-аас 8. За, дараагийнх нь хамгийн сонирхолтой хам болцоо за. Нэ, банан шиг шар өнгөтэй юм. Би гүзээлзгэнэ идэж дуусгаад байгаа юм. Хам боороос нь жоохон сул амтаж байна. Тэрний төс аягүй гоё амттай юм байна. За, хам боороос болохоор би 10-аас 8.5 өглөө. Одоо надад ийм тавхан ширхэг амттай үлдсэн байна. За, эхнийх нь бол за юу, энэ цэлцүүр ганцаараа юу юм бэ? Single юм байна. За, энийг би усан үзэн амар гоё дуртай байхгүй. Өмнөх бичлэгэн дээр хэлж байсан да. Тэгээ би бас матчанд дуртай болохоор энэ олон матчтай юу авсан баг. За, энэ сордлог желли идэж үзье. Хата. Ой, яасан гоё юу? Яана, унагчлаа штэ. Дотор ингээ ботолцсон болохоор амар гоё амттай. Тэгээ шүүс нь амар их юм байна. Одоо би танд энийг одоо яаж харуулах вэ? Энэ хата намайг дөнгөсөө ингээд энэ желигээ асгасан чинь манай дүү хажуу талаас чаалаад байхаа яах вэ? Энэ бол дажгүй юм. Одоо би та харуулъя. Ингэж гардаг. Тэгээ нэг юм байна. Гоё юм. За, тэгвэл би энэ энэ амар гоё амттай болохоор чихэр амар чихэрлэг ч биш, амар нөгөө нэг чихэргүй ч биш. Яг л гоё таарсан гоё дундаж юм байна. Аа, тийм учраас би 10-аас яг 9-ийг өгнө. Бүр яг 9. За, одоо энэ хоёр одоо ингэ хосоор байгаа байхгүй юу? 1 2 одоо яг ингэ дөрвөн амттай байна. Одоо энэ нь болохоор гоё мелонтэй. Одоо ингэж жажилдаг чихэр. Би тэгж л ойлгосон байхгүй. За, амтъя. Мелон гэж ажилладаг чихэр ямар ах нь вэ? За, эхлээд нэг иймэрхүү юм гарччих. Яа, хөөс алтуу юу? Энэ нөгөө юу байдаг даа? Мелонтой зайрмаг. Яг тэрүүний чихэр л энэ заяа. Яг одоо дажгүй юм гэх юм байна. За, би энийг болохоор за, юу гэх юм бэ? Оо, юу их хөө? Яг одоо гоё амттай юм байна. 10-аас 9.1-ийн хөглөө. За, дараачих нь эхнэрийг нь идэн заяа. <laughs> Энэ саяных нь болохоор нөхөр нь байсан заяа. Энэ болохоор эхнэрийг нь идье. Йой. Энэ яг юу вэ? Энэ юун дээр аймар гоё тод ингээ харагдсан аа. Энэ аймар хүрэн харагдаад байгаа байхгүй юу? Энэ яагаад ингэж сонин харагдаад байна? За, амтлээ. Оо. Энэ яг үу аймар гоё амттай юм байна. Оо, nice. Энийг болохоор би энээс гоё илүү оноо өгнө заа. 10-аас 9.4 оноо өгнө заа. Гоё амттай юм байна. За, хүмүүсийн амссан миний чихрийг хардаа. Энэ манай тийг одоо тэгээ найзтайгаа хуваагаад идээд сууж заяа. Тэгснэ намайг энэ чихэр чи хооронд дөнгөсөө задлсан шинэ усыг маань уугаад дууссан. Хардаа юу ч авахгүй. Одоо би яг энэ хүртэл нь уусан шүү дээ. Тэгсэн чинь манайд энэ хүртэл нь тэгээ буцахаа ингээ ууж байгаа юм. Йоо. Дараачих нь болохоор сүүлийн хоёр энэ байна. Тэгээ би түрүүлээд энэ шоколадтай гэж бодлоо. За. Оо. Аймар цэцэг шиг харж байгаа. За, амтлаа. Энэ оны юутай адилхан юм бэ? Энүүнтэй. Одоо энүүн дээр яг аал маань нэмэл. Гэхдээ энэ болохоор шоколад нь аягүй гоё. Хийсэн байна. Гоё. Энэ одоо өстой аймар гоё таалагдсан юм. 10-аас 10 оноо. За, одоо энэ болохоор эндээс гүйцэх нүг юу? Эсвэл яг адилхан байна уу? Туршиж үзье. Амтлаа. За. Жоохон ялгаа юм уу да? 10-аас юу гэх юм бэ? 10-аас 8.9 оноо өгдөг. За, ингээд манай Япон амттан маань дуусч байна. Тэгээд та нар штэ намайг энэн дээр штэ хэр их хөглөөсний харамаар байна уу? Эсвэл бүр аймар хөглүүллээ заяа. Та энийг хардаа. Oh my God. Одоо энд нөгөө нэг балиар юу ч нэ за. Одоо хүртэл үнэр нь байгаад байна тхүү. Хэрдэ. Нөгөө нэг цэцгнэр чинь. Аа, ингээ цонхны тацсан дээр ингээ хийж тийм байжээ. За, энэ хүртэл үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай..